Хоёр бүсгүй уулзлаа. За, сайн уу, Сара? Сайн сайн. Сайн уу, Чимээ? Сайн сайн. За, ингээд Бата та хоёрын хайр дурлал амжилттай. Дууссан. Юу? Дууссан гэнэ. Энэ чинь юу гэсэн үг юм? Бид хоёр гэрлэсэн. Нэг эр зах дээрээс ярьдаг тоть авчээ. Цонхон доогуур нь нэг цагдаа явхаар нөгөө тоть шуналын тулам гээд хэлчихэж. Цагдаа эзнийг нь торгов. Маргааш нөгөө цагдаа дахиад цонхон доогуур нь явхад тоть бас л шуналын тулам гэж хараалаа. Эзэн нь бас л торгуул. Хаширсан эзэн тотио нэг ламын тотьтой сольж гинэ. Гурав дахь өдөр нөгөө цагдаа цонхон доогуур нь явж өнгөрлөө. Тоть юм хэлсэнгүй. Буцаад явлаа, бас л дуугүй. Ахиад явлаа, мөн л дуугүй. Хэдэн төгрөгөөр торговчих санаатай цагдаа тотинд хэллээ. Би шуналын тулам байна ой. Хөө минь ажаад гэсэн нүглээ мэдсэн нь яамаа да. Ээжээ, дахиад хэдэн чихэр өгчих л дээ. Түрүү чигээ яасан? Бүгдийг идсэн. Одоо болио, миний хүү. Гэц чинь задарна. Ээжээ, би амаараа идэж байгаа штэ.